За, баруун талд нь хонгодоод явсан, дагуулаа татсан. За, Ерэнэзэгвэр Хонгодоод аймгийн урд дарсан Наранбаатараар багийнхаа эхний давааг авсан, 1-1-ийн харьцаатай болсон доо. Элэг бүсний барьцан дээрээс толгой дотор баруун хөлд нь тойрч суугаад аймгийн арсан мөнгө шаргал нарын барилдаан зүүн талаараа золгоод Ганшоодны барьцан дүрээ бариад авсан. За, Гантулга бол за мордоод явсан шүү дээ. За, эхний золгоон дээр зүүн талаараа мордоод. За, баруун зүүн талдаа тосгуулаад тавирдсан шүү. За, одоо хоёр багийн барилдаачид үнэхээрийн сонирхолтой өрсөлдөөнтэй болж байна да. Тийм байна. Батсуурь зөрж дардаггүй юм байна. За, Энгүүл За, яг хутгаа шүү. Энгүүл хутгаа тий. За, Бямбатангар. За, Хавраа сая харин хариггүй суучихаа алдлаа даа өөрөө. За, Гардын хувьд хоёр шуудагны барьцтай өртсөн урагш нь морьсон. За, мөн. За, аргагүй нэг. Сэдэн золон марцгч нэг Хавраа Хутгаа хоёр бас залгаа явна шүү. Эсэргий шилэн дээрээ бас. За, дахиад татаа шахаад явсан, баруун талдаа тасгуулаад хавирсан, дутууцсан. Хөндийнх за энэ хутгаа тий. За, яг энэ хутгаа. За, Сэдэн золон марцгч ер нь хоёр тойргийг ер нь тун дороо. Зэвсэгт хүчний 303 дугаар анги Max Group FC компани бүх улсын начин Лхагвадорж Санаандгүй энэ ийм их ирэхгүй байх гэж бодсон чинь. Сэнжигний барьцан дээрээс элэг үстэй гарныхан сэнжиг. За, шахат татаа мордцоо. За, тэгнэ. За, тэр зүүн золгооноос хэрнэ. За, Орхон баярыг яг ингэж шахат татаа толгойр хөл дээр нь мордоод авсан шүү дээ. За, баруун талаараа золгосон Бямбатангар тойрсон. За, одоо харин Бямбатангар мордчихсон юм болов уу? За, тэр гар даваа болох бол Мөнхжаргалын хувьд бол сая. За, энэ саяны нэг хүнтэй дараар нь мордоод. За, зүгээр хөнгөн мордлоо бай. За, сайхан тэврээд авсан шүү. За, энд харин Цэдэн садмын хувьд бол ер нь бяртай байгаа юм байна да. Ер нь ойрын барилдаанууд ч ер нь гарч ирээгүй. Дагуулаад тавирсан шүү дээ. Энэ чинь хамаагүй ингэж явах юм бол За, одоо мөн. За, одоо ёстой сугадаж ухсан ихэд ер нь ч өөрөө урагшаа их дайрдаг бүх. Тэгээд дайрсан Зоригтой Баатар харцгаа ерөнхийдөө бас хүлээцсэн байж таа. Тэгэж. За, энэ мушгаа мордчихно. За, энэ мушгаа бол уруутна. Авриада тохой сөхөд авирчдаг. За, татцсан. За, гоё татсан да, энэ харин ёстой. За, ноднингийнхоо одоо хариуг авсан да. Ер нь бол За, энэ авираа дахиад авирсан. За, одоо харин араар нь мордоод мэхээ гүйцээсэн дээ. За, тэгээд Зовчинсэмбэ бол сайн авирсан. Мөн хэрдэн зүгээр зүгээр жацаар тогтлоо тий. Чадсны уртаар хөлөө тавиал. За, одоо харин шууд толгой зөөрсөн. Авирсан. Хутгасан, мордсон. За, дагуулад мушгисан. За, ингэж дагаад мордсон. За. За, Лхагвадоржийн мордооч өнөөдөр ер нь бас л мундаг байна да. Зоригт Баатар арцхыг мордсон бас. Онол таарсан. За, хутгаас олцоо. За, дагуулад бол харин Зовчинсэмбэ бол зүгээр шидсэн. Нэг шидэх гэж үзлээ. Тэгээ харьцааг 1-1 болголоо. За, Мөнхжаргал давуулсан. Суугаад сэжиж хутгаад мэхээ гүйцээсэн юм байна да. За, харцгийн хувьд бол ер нь зөв хөл рүү их дохиод байх юм. За, харин сайхан алхаад авсан. За, авираад дахимдаад явсан. Энэ дахиндаш нэг хэрэг. Дахиад авирсан За. За, энэ авираа ер нь за 18-ийн харьцаатай болгоод ирсэнтэй. За, харцаг садан марцагдаад баруун талдаа мушгаад мэхээ гүйцээж байна. Шахан татдаг талдаа. За, энэ зүгт Аа, дагуулаад мушигчлаа. За, аргагүй тэгээд бас дараа нь илүү ажиллаад явсан да Сүхбаатарын хувьд. За, одоо үндсэн цаг дуустал бол энэ минут гарангийн хугацаа үлдсэн. За, барууныг авсан давуулж гуйдаг. За, баруун талдаа хутгаатай тэр хутгаа орсонгүй сая. Тий, ер нь бол зүгээр за сугадаа Зүүн гар шуудагны барьцан дээрээс. Тойруулж шахаад татаад. Тойруулаа шахаад татаад ёстой зөв хувилбар сонгосон байна да. За тойруулаад шигдээд баруун талдаа хавираад. За тэр хөлийн За багийнхаа ялалтын давааг авлаа да. Гурав дахь даваагаа авч байна. Зүүн талдаа тосгуулаад тойруулаад хавирахад нь дагуулаад зүүн мошигдсон юм байна. За. Зүгээр хөндлөн татаад тэр жигтэн дайрчихлаа.